Титан шүдний имлэг, сар шинийн баярыг тохиолдуулан ээлжид урамшууллан задлж байна. Манайха Hollywood Smile имплант бүрээс хэмжээ шүд бусад бүх үйлчилгээнд 30% хямдрал зарлаж байна. Мөн манайха дэлгэмэл зураг, эрентгэн зураг, хүүхдийн шүдний цорлоос хамгаалсан төрхлөг үнгүй. Цаг хугалын дэлгэнгүй мэдээллийг 7710093, 7710093, 8810423, 8810423 үдсээр лавлаарай. Манайг Баянгол дүүрэг модны хоёрын зам дагуу Амур Гранд Хэл зочид буудлын эсрэг талд байрлаж байна. Титан шүдний имлэг.